Өглөө бүр мөрөөдөл таныг догдлуулан босгох болно. Бид бүгдээрээ хүүхэд байхдаа том хүнээс илүү төсөөлөлтөө бас илүү их мөрөөдөмтгий байсан. Харин том хүн болохын хэрээр аажим ажмаар мөрөөдөх хүсэл багасч, улмаар хий дэмий зүйл мэт санагдаж эхэлдэг. Зарим нь мөрөөдөхөөс айж бүр итгэхээ больдог. Нэгэн хэвийн амьдралаар амьдрахыг хүсээгүй л бол та яг л хүүхэд шиг чин сэтгэлээсээ мөрөөдөж эхлэх хэрэгтэй. Хэрв хүүхдийн гинэн сэтгэл тунгалаг ухаанаараа амьдрсан бол хичнээн хүн мөрөөдөлтөй хүрэх байсан бол бэлэгдэшгүй мөрөөдөл гэж үгүй. Гагцхүү түүнд хүрэх арга зам гэж байдаг. Тэгвэл бид үүнийг танд заахаар таны амьдрал таны гарт нэр сургалтаа эхлүүлж байна. Энэхүү нэг сарын сургалтаараа Оросын холбооны улсын сэтгэл зүйчдийн заадаг өөрчлөлтийг авчрах хамгийн үр дүнтэй дасгал даалгавруудыг хуваалцах болно. Сургалт маань мотивац, өөрчлөлт, үр дүн, урам зоригоор дүүрэн сургалт байх бөгөөд нэг сарын турш та багшаасаа дасгал даалгавар авч хэрэгжүүлснээр мөрөөдөлтөй хүрч чадна гэдэгт би итгэлтэй байна. Манай сургалтанд нэмэлтээр сэтгэл судлалын ухааны докторант багш хичээл орох болно. Өөртөө өөрчлөлтийг авчирч мөрөөдлөө бодит болгохыг хүссэн хэн бүхэн энэхүү сургалтанд хамрагдах боломжтой. Би та бүхэндээ зориулж энэхүү сургалтынхаа нэг хичээлийг үн төлбөргүйгээр хүргэж байгаа бөгөөд та бүхэн сонирхож байх юм бол манай үндсэн сургалтанд заавал хамрагдаарай.